Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Өнөөдөр хэдүүлээ Sailor Piece Part 3 эхэлж байна. Одоо би ингээ үзэгчтэйгээ хамт ингээд тоглож байна. Энэ God гэсэн байна, Rank Angel, Rank Master No 2, Brian 666, энэ байж гэсэн нэртэй. Энэ их сонин нэртэй байгаа маа. Бусдаас сонин нэртэй. Миний нэр чинь Сүжэнэ гэдэг нэртэй байгаа маа. За, тэгээд одоо хэдүүлээ чинь сэлэм авахаар явъя. За, данж айдан дээр өрөөд шүү. Данж. Данж. Өөр данж island. Оос island дээр байгаа данж island гэдэг. За. Tower slide, Dungeon slide. Тий, dungeon slide дээр тийш ярьж. За, нааш энэ дээш өсрөх гарч. Нүр ага нөгөө майтик чийсэн онгойлгосон уу? Үгүй, майтик чийсэн онгойлгоогүй л байна. Онгойлж мөнгө чи цуглуулаа, бас тийм л бол бас гадаг. За. Манай 10 сая хүрэхгүй бол манайхаа зүгээр шууд зүгээр chest spam дээр бүгдээрээ. Би бүр 80 89 саятай шүү. За. Chest онгойлгочлоо. 921 сая төгрөгтэй болсон байна. 9 сая уу? Тий. Манайхаа нэг legendary chest өгсөн мэн чи. Би өгч. Орой. Надад байхгүй дээ. Над дөрөв байна. За, орой. Орой. Орой орой. Энэ одоо юу болох гэж байгаа юм? Тэр тэр нөө chest өгөх. Аа. Та нар нөгөө данж айлан дээр. Юу? Данжан дээр байна. За, орой. За, орой. Оо, авсан. Манай бараа юм мэдрэл юм шиг стилээ зараадах юм. Наа чи бүр газар тэнгэрийг шүн болгож мөлгөөд аалч штэ. За. Аа Legendary chest гэж шүү дээ бүр. За, энэс нээлээ. Монголд шууд 10 сая. 10 саяар яадаг билээ? Яг ч билээ? 10 сая болсон. Одоо сэлэм авна. Тэр өө манайха нөгөө юу өгч ресурс өгч Shadow Born ресурс хэрэгтэй. Байл хэзээ уг нь мянган рейс өгсөн шүү. За, нөгөө skin Legendary шүү, Shadow Born гэдэг skin байгаа. дээ. Би танд нөгөө мянган нөгөө рейс рол өгсөн шүү. Race roller тэгсэн байна. Нөгөө Shadow Born гэдэг юу байгаа шүү. Shadow Born Legendary Shadow Born. Тий. Тэрийг авч. Одоо яах вэ? Энэ 10 сая төгрөгөөр одоо юу хийх юм? Сэлэм ав, сэлэм ав. Авъя, авъя. Энэ яач юм? Би яга энэ Shadow Born гээд рейс авъя. Тэгээд та нар намайг нэг газар доор өрчлөө. Shadow нөгөө рейс рол Shadow Born гэж рейс аваарай. Kalen roll Kalen roll. Born. За, ready, Shadow Born. Ready, ready. Болсон. За, наар Shadow Born авчих. Чи Ой, энэ энэ тусал. Би тэрийг аваагүй шүү дээ. Шууд Shadow Born нөгөө Legendary өгсөн санагч. Сая би танд хамгийн мөнгө өгчлээ. Одоо надад 1400 14078 байна шүү дээ. 15,000 болох юм байна. Болоогүй юм байна шүү дээ. Гоо да юу за дайнд нөгөө Чи дайнд уу? Trader quest авчих. Би тэр нөгөө чидгүүд тэгээд тэрийг онгойлгож юм авчих. Тийм бараг болсон доо. Тийм бараг болсон доо би чи. Аа. Crafting Night гэх юм. Chest нь үр дүнтэй байхаа кроссоос. Код бичгээсэй. Кросс гэсэн авч байна. За. За тэр 23 2 23 л задлж. Хэд мөнгө дайнд хүрчих ба. 15. Бусад хүмүүс нь дэнж дээр нэрээ чи. Бүгдээрээ эртэн дээр давхар дээр нээж дээ. Нэг хүн тэр нөгөө boss island дээр тэр Crafting Knight алж байна. Аа. 15,000 болсон diamond. За. Тэр boss island дээр байгаа маань. Нөгөө go to inventory гэж явуул энэ чинь орсон гэсэн. Missing Race Shadow have human гэж штэ. Race Shadowborn Shadowborn гэж race. Тэгээд Shadow Born нэг race авах хэрэгтэй. Race дээ roll шууд янз шууд roll. Shadowborn бүгд нь roll. Бүр мангар шиг roll. Энэ chest-нээс Shadowborn унахал. Басгүй race race roll. Race roll. Race Race roll ч юм уу? Roll. Roll doll энэ. Human унасан, human race унасан. Skippy race унасан. Тэгээ жоохон суг суг юмнууд л унаад ах шиг байна шүү. Ногоон унасан. Ямарын унагах хэвтэй одоо энэ чинээс? Shadowborn. Shadowborn. Юм human биш woman гэнэ. Angel mink mink биш. А шууд дуугаар ингээ өгчөж. Юу mink. Шууд дуугаар өгч. Тэгээд дараад унаад магадгүй юу юм. Бүр унадаггүй бүр ерөөсөө. Энэ юм дарахгүй байгаа шүү дээ. Нэг нэг шууд тоогоо бичээд тэгээд дарна шүү дээ. Ага машин. Тоогоо шууд бичээд дарна шүү дээ. Чи тэгвэл Yes. Йоо ямар ихийг унагаад юм бэ? Энэ race roll-оос ингээд унтал Shadowborn унтал л дараад юм уу? Тий. Аа CD бичлэг орч. Юу руу орчих? CD бичлэг орч. Settings рүү ороод за Доош уу. явуулсан. Юун дээр начих юм? Race roll settings. Settings Race roll settings. Race roll settings гэдэг байгаа. бид нар дараад ор. Race roll. Open дээр дар. Open. Open open дээр дараа. Тэгээ open дээр дарангуут skip epic гэсэн байгаа. Тэр энэ дээр дарч. Yes. Тэгээ epic юм нэг хэрэггүй. Stickers чомбол тэр нөгөө inventory руу ороод storage дээр хадгалаарай. Тэгээ болно болно. Гэхдээ одоохондоо юу мөнгө diamond өөр хэрэг байхгүй. Нэс сэлмэл. За. Олдоггүй дээ яадаг гинэ. Тэр нь хэд тэгсэн байгаа. Нэ. Хамгийн доотлоос юм уу 1 2 3 4 1 1 2 3 4 5 6 7 7 хамгийн доод 7. 1 2 3 4 5 6 7 гэд open. Тэрийг skip epic гэдгээ on болгох юм уу? Тий. За тэгээд legendary client filter дээр open болгох юм уу? Болохгүй. Наас legendary хоёр legendary унгаах гэж байгаа. За. За одоо шууд шууд 100 муу 200 200 өгч тэгээ шууд наад epic skip шууд явж. Yes. Wow. Тэгээ easy шэдэ бүр One pair гинэ. Харин шууд skip. А нэг нэгээр дарахгүй шүү. Шууд ха нэг тоо байгаа шүү. Тоо. Аа, тоог нь бичиж байгаад шууд дөрвөөр дарчээ. Тийм байна. Тэгээ шууд ингээ явдаг байхгүй юу? А тийм байж шүү дээ. Шууд 5-аар 6-гаар явуулнаа. Шууд 6-гаар. Аа. Аа. Одоо retro одоо тэгээд нөгөө дарна штэ. Тэгээд нөгөө yes or no гэдэг нь гол нь нэг ганц тоо байгаа ингээ юм бичсэн байгаа. Тэрэн дээр нь За. ингээд 100 ингээд 100 муу 200 200 гэж бичих. Тэгээд шууд restart roll roll дарч. Аа 100-аар шууд 100-аар нь биччихье. 100 муу 200 200. Энэ дэр нь хийдэн тэр чинээгээр л явуулж чадна гэсэн. Шууд мянгаар нь дарчвал яа тий. Болно шууд. За тэгээд Тэгээд legendary legendary унаа штэ. Тэнгүү шууд зогсно. Шууд зогсно. Өөрөө юу? Гүйхгүй зогсно. Би шууд өөрөө автоматар зогсож. Тэр арай амраа гэсэн үг. Заавал харж марж зогсон юм шиг. За одоо Epic Race гэж энэ Epic Race Demo. Хамаагүй шууд. Skip skip. Наашаа хам 977 байна. 977. За. За тэгээд амар дуусан дараа. Багцаа юугаас юуаас тий Эффект skip гэсэн мэт байгаа. Тий, skip лсэн. Skip гэдэг нь on болсон тий. Аа. Epic skip. Legendary skip on болгоогүй тий. Үгүй. За. Legendary онцгой бол нэр наас шууд босчихно гэсэн. Ок. Тэр нь бол racer бол гэсэн тэр нэг амархан байх шүү дээ. Тэгээ Shadow Bone Epic Race дээр no дээр нь дарах юм уу, yes дээр нь дарах юм уу? Би race дээр шууд дар. Амархан шууд дар. 932-оор шууд дараад. Epic бол хэрэг байхгүй. Одоо Legendary он гарах гэж байгаа шүү дээ. Е. Энэ унаад чи жоохон хэвгүй юм байж тээ бас. Тийм. Манай юм тал тал тийшээ тал. Би зүгээр босс farm хийгээд явж идэх ш. Болж штэ. Одоо тийм үү? За за хам. Юу чи одоо бас яа гээд. За yes 100-аар дахиад yes. Yes. Йоо энэ legendary буухгүй юм шиг ш. Унана. Мянгад унагана. Заавал унагана. Тэр ага 100-аас дээш бичиж болтой шүү. Ааха. Аха. Мянга Одоо тэнд 10,000 шууд бичиж болно гэсэн. Шууд 100-аар л болгочих дээ. Та vampire болоо дээ. Вампир. Вампир болшол. Аа энэ дээр сунжир 100-аар шууд буулгаад. Юу demon вэ? Яа, эпигнээс ороо. 800-аар шууд явуулчих. Yes. Бэти байна уу? А юу байна уу? Бэти байна, Бэти. Надад л тийм юм байхгүй. Байна уу? Бэти байхгүй мó? Хэдүүлийг голдоо орсон юм нууцаа юм ярьж байгаа. Яа чи яа. чи зам байхгүй. Зай байхгүй. Өө голдоо мэт. Дахиад даралт хийсэ. Сукунага үед юу одоо гайхуулаад байгаа юм те. Би гайхуулж шүү дээ гэж. 400. Би даралтаа хийсээр л байна. Мэдэхгүй. Шэд бүр унагаад заавал. Хоёр нь яаж авах вэ? Сукунаг юу? Нөгөө Телеграм Silver Alt F бол зүгээр. Юу яг ч авч чадахгүй. Saber Alt авахад F-ийг авахад амархан юм байл шүү. 400. Аа, Strong Soft гэдэг. 700-аар шууд дараал. Та нар нөгөө Dark Angel юу гэсэн бэ? Материал нэ нүг нэ. 5 Материал бага яасан. Шууд 500-аар нь дараач. Тэр энийг чи. Надад материал өгч шээ. Би бас юу авч үзэл. Надад Үнэтэй. Йоо энэ буулгах ямар хэцүү юм бэ? Уг нь амархан шүү. Над дээр лав буухгүй. Би амархан чарлаа зөө. Йоо юу аймар буулгах гэж хичээсэн. Буудаггүй наас. Юу чи bro? Юу чи? За би нөгөө нэг шатартай арал руу явлаа. Энийгээ тэгж байгаад унгаана. Тэгээ ага мянгаар нь өгцөн тэгээ farm ч авахгүй тэгээ наач угсаж зогсож. Boss. Island Land. Boss. Ингээд Би танд арай тэр За одоо хоёрхан зогчих юм бол бараг энийг дууслаа. За ага та арай лагцсан малах гээд чичрээд штэ. Харин Тэр нэр Энэ сэлмийг авах гээд наа. Тэр алтер юутай хүмүүс байна уу? Нөгөө юу лээ? Надад нөгөө материал байгаа гэдэг байна уу? Оо, би чи цохиогүй шүү дээ. Аль байж та. Тэгээд Өө, чи бэлээ уу? Энэ. Чамайг хэрэг хаал гэсэн. Хэн алаад байгаа надад чинь? Энэ маань бүгдээрээ Энэ гож, энэ гож. Үгүй, энэ гож, энэ гож, энэ гож болсон. Чим яагаад чи яагаад яагаад чи Одоо надад алаад дуусах. Одоо дахиад нэг цохичих. Одоо надад чи одоо нэг цохиод дуусчих юм бол та нар чи бүр байж надад чи одоо би цохиод тэгэл та нар одоо байж та. За чи. Яг там чи. За одоо надад дуусах. Үгүй, одоо алах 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 очоо аваад ганц 10-аас дээш хувийн damage хүсдэг байхгүй юу? 10-аас дээш хувийн damage. Одоо алах одоо алах. 10-аас өө хин алаач удаа. Би damage. Та нар skill ийнхээ бэлээ ч өө. Энэ Үгүй, мангар юм тааш. Энэ хутга чи яагаад гарч ирэхгүй байгаа юм тэгээд? Оо, та наа чи бүр 2 3-ны та энэ миний shadow уу? Биш, сабар сабар. Үнэ эний чи наа чи 2% chance гэж байгаа. Үгүй, зээл штэ, та нар 10% үүх байх чаалаа штэ. Байж. Би би sword би цаас өгөөгүй штэ. За, манайхаа вэж наа хүн наа за за болж аа аа шууд Одоо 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 ал. Юу лээ? Dark Angel гэж хэлсэн. За, энэ жоохон төвөгтэй байна. Би буцлаа. Би нөгөө саяны арал руугаа явлаа. Яг нөө. Туслаш. Үгүй, би энэ арал руугаа явахгүй, би жимс ачиж дарлаа. Жимс байгаа хэрэггүй штэ, нэг бараг. Зүгээрээ. Ер нь авах гэж quest хэрэгтэй авах гэлээ. Би нэг өндөр газар л очимоор санагдчихлаа. Өндөр байшин дээр очимоор санагдчихлаа. Нэг ганц жимс. Нэг ганц жимс дарлаа. Жимс farm тай юм уу? Тэр гал. Йоо, аймар зөгт юм бэ та нар чинь. Ганц л гэж штий. Хааш. Оо. За, энэчнээс ер нь жимс гарахгүй. Шал хогийн юм байна. Жимс уухгүй байна. Угаасаа хогийн гэж хэллээ. Рейс ролл яага. Рейс ролл спамдээд тэгээд наа нэг таны ашиглаж байгаа наа сэлмээс галзуу сэлэм авах гэдэг шүү дээ. За, би ер нь юмаа авлаа. Дээшээ өндөрт гарч байгаад юмаа л дараад байх. Dungeon руу очоод би бүр өндөрт гарнаа. Байшингийн хамгийн өндөрт нь гарнаа. Өндөрлөг нь гэж байхгүй яа. Манай нэрийг гараа нь. Ээ, энэ би яагаад энэ өндөр дээр нь гарахгүй байгаа би? Энэ сахиулан тэнгэрийн газар ирж байгаа юм байна уу? За, би нөгөөдхөө бас юу яагаа байж. Би farm хийж. Бүр тэр цаана яваад байгаа юм уу? Би 700-аар ингээд дараад авна. 700 600-аар дарах юм бол унана бүр батны. Метрийн 700 600. Одоо 600 болсон. Нэг онд бол та нар chest өгш үү заяа. Тэгээд нэг store л болчих. Надад ямар ч chest авахгүй. Там л Яа, миний хорхог зүгээр сүртэй харагдчих. Та нар яаж авра аваад идэв? Нөгөө авра chest ээс унагаад штэ авра. Аа, Яасан. Chest. Оо, thank you. 100 шуу мянгаар шууд бодсон. Миний өчөөч. Бүжээс. Мэндэ тэрийг өчөөч. Одоо байхгүй штэ за. Авра байхгүй штэ надаа. Шинигами Рейс. Шинигами Рэмс гинүү? Ямар Шинигами Legendary нүү? Legendary байсан. Шинигами Stat руу. Наадахаа story Storage. Story Story болохгүй. Нөгөө таны юу юу чинь нөгөө даанч байхгүй болчихно. Айцэн нэг хэвчээ. Байж энэ дээр энд нэг юм байгаа. Ийшээ ингээд явуулж болдог юм уу? Энд нэг юм байгаа. Ой, chest юм байна уу? Байна байна. Таван мал. Ой, chest Ямар чамайг унд юм уу? Юу? Юу? Нэг legendary буусан. Одоо тэрийг яах юм? Тэрийг одоо store-нд ууган. А энэ торлогоор. Энэ торлогоор. За. Энэ store ороод storage гэдэг нэг ингээл жинлүүр маягийн нэг байна. Нэг улаан дуулан дээр. Аа. За, тэгсэн тэгсэн. Бахан уу? Мм. Дарангуут хоёр бүрүүтгэж байгаа дээш raise болгож байгаа тийм. Тэгээ хамгийн эхнийх нь худалдан авч. Авцсан. Тэгээд нөгөө саяны raise тэр нөгөө storage руу ингээд нөгөө тэр ягаан дээр барч тэгээд шууд хамгийн эхний авсан нэг дэх дээр нь барч. Тэгээ storage руу чи орчихно. Тэгээ storage руу орчин багт юу болоо гэсэн. Манай хаана байгаа what the fuck? Миний төрдөг газар л юм л да. Shadow board гэдэг байх хэвээр та милэт юм уу? Эсвэл Тийм дараа милээ авч гэнэ заавал. Юу ямар амар удаан farm яа юм авд юм бэ farm гинэ. Rest roll гэж үү? Roll racer чиста удаан юм биш үү? Хээ. Та амар азгүй байгаа болтой өнөөдөр. Харин тийм бололтой. Энэ Локи нь ер нь яад юм Лаки? Лак чинь нөгөө юм унагаахад тэр юу байхгүй. Аа. Пүт юм биш. Явсаар л байна. Энэ надад зогч гинүү? Үгүй наа чинь чам зогхгүй. Бүр арил пантаар юм дээр тий. Нөгөө нэг ингээд бүдүүн панданы skin шиг харагдаж байна. Slime. Тийм биш. Гү толгоон дээр нэг юм угалчих уу? Байна уу? Бэн бэн бэн. Хаана байгаа? Шинигами биш, Шинигами биш. Шинигами. Нөгөө Хувцас өмсөж байгаа чи шүү дээрээс нь толгоон дээр юм угалж болох юм уу? Болохгүй. Ганцхан юм. Аа. Яг рейс ивэл болох юм. Одоо би тэр маск зүүж харуулъя заа. За. Йоо, наа маск чинь гоё юм биш үү? Унцна уу? Сукуна. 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 Йоо. Нүүрэн дээр чи шивэд гарч байгаа сте яаж. Юу, бүр унагсаар л байна. Би өнөөдөр жоохон азгүй байгаа бол тээ. Бүр жоохон муу юм унаад ах шиг байна шүү. Харин та тий. Болоод эсвэл farm хийх үү? Тэгье, farm яа. Та наасаа raise roll Йоо, sword damage бол 20 болсон байна. Sword blessed-тэй болсон байна шүү дээ. Sword ясаа. Энэ дээр Sword Blessed-тэй болсон байна шүү дээ. Чи raise авсан уу? Аха, Blessed гэнэ. Наалаа зүуч. Энэ болохоор За. Тэгээ нааш хоёр дахь raise гээ байгаа шүү дээ. Биш биш нөгөө биш. Өө. Raise Store storage руу орсон байгаа. Тийм, ороод хадгалчихлаа. Одоо мадал. Наас сэлэмний best гэдэг байлуу те. Тэр. 20% сэлэм damage болж байгаа санаа чинь. Мм. Наад сэлэмний хамгийн best гэдэг dress гэх юм уу? Энэ Holy armor чинь сайн юм уу? Holy armor заяа шанаас гэн. За. Тэн өөр улаан armor нь улаан armor өөр улаан. Өөр улаан armor байхгүй. За, holy armor. За тийч яг чам. 30 30 30. За. За guys, одоо энийг хадгалцгаая. Race Big 4 гинэ. За, энэ их бүтэхгүй юм байна. Нөгөөх юу? Андэ farm туу. Тэгээ юмаа farm д элөө би хутгаа гаргаад энэ бомб fruit ыг яаж хийдэг юм бол энэ компьютер дээр тоглож байгаа болохоор эвгүй байна. Харин мартчихээ. Хайчмаар энэ бомб fruit ээр одоо би юугаа хийх вэ? Энэ энийг farm дахгүй шүү дээ. Пандагаа farm д. Ага нөгөө та нар sword юу гэдэг нөгөө Унтчихлаа. Sword ингээд race гэдэг шүү дээ. Тэрийг зүч. Тэр чинь нөгөө sword бас race. Sword ямар юм яасан гинэ? Наа чи нөгөө сэлэм дээр чи ингээд сэлмий чи 20 батлна. Тэр damage нэмнэ гэсэн 20. Corruption core юу нөө? 20% ингээд damage нэмнэ гэсэн. Бэн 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 бэн. Sword дээр тавьсан. Sword. За, энэ дээр тавиад одоо тулалцах юм биш үү? Энэ ямар үдч гарав. Core хэд байгаа? Утаас тийм, уус тийм. Одоо холж да би энийг ганц зөхиод хэд хэдээр зөхөх нь үзье. Ганц зөхиод талч мөч хохоо гэсэн ч үгүй. Юу би ч юм аймар болцсон биш үү? Юу. Миний бүр васаад л шүү. Алаа хийж штэ. Бүгдөө one shot л шүү. Тий. Бүгдээрээ one shot штэ. Байна. Надад сэлэм авахд туслах хүн байна. Тэгж. А та хэрэг жимсээр farm хийх гэж байсан юу? Энэ Quick. Энэ Quick. Quake team сайн юм уу? Sword сайн л да Sword melee хоёр хоёулаа сайн. Аа. За. Шинээр гарсан Хамгийн хэцүү баатрыг алъя. Энэ чинээс чи хамгийн хэцүү баатрыг алъя. Сукуна. Cursed King. Corruption core байгаа юм уу? Суку. Мадара чи аль арал дээр байлаа? Болохгүй хаа. Хэдүүлээ Мадараг алах гэж үзсэн. Үлгүй гэлтэй бид нар бүгдөө нийлж байгаа бол бараг болоод л уу. Ажаа нэг үзье. Ажаа тэр чинь ямар улс дээр байдаг лээ? Ninja Slide дээр байдаг шүү дээ. Бүгдээрээ Ninja Slide дээр гөрөөд алах гэж үзье. Аа нэ Мадара чи ажил тэр шүү дээ. Мадара хоёр турбо юм тийм хамгийн гол нь. Хэдүүлээ барах болов гэж. Би аль барнаа л гэж. Хүү хэдүүлээ чи. Оо чи газар надад лавсан уу? Ээ би өглөө яг. 10 damage нүгээ би чи та нар авч уу? Үгүй чи намайг аллаа. Өө, хэдүүлээ чи аймар зодолдсон юм бэ? Харч ясаа галзуурна шүү дээ. Мадараа чи ийм амархан байсан юм уу? Ерөнхийдөө бол. Үгүй та ганцаараа барахгүй хаа. Харин тэгнэ тэгнэ. За, хэдүүлээ бөөнөр бол амархан байлаа. Юм унд юм энэ мадарыг албал юу авдیں۔ Атомыг алах уу? Атомыг. Тэгээ тэгээ атомыг алъя. Dark Angel бүр арай. Та нар дүү түрүүлдэг нэ үү? Би яаж ч аймар гацсан. Одоо ямар Түрүүл арал руу явах вүлээ? Хамгийн сүүлээс хоёр дахь. Хамгийн сүүлээс хоёр дахь шүү. Энд чи одоо хамгийн том түрүүлдэг шүү. Тэгээ та нар алахгүй шүү. Би жоо би Үгүй дээрээс бүр хамгийн 40 мянган тэрбум. 40 мянга биш байгаа. Тэрбум 40 тэрбум. А 40 тэрбум шүү дээ, мянга биш. Хоохон байна уу? Вэжи. Eternal үздэг юм байна уу? Eternal чи ярьж идэх сугны юм шиг шүү. <laughs> Би үздэг. Хааяа үзэхээр гоё санагдаад. Хааяа үзэхээр муухай санагдаад. Тийм, дандаа үзээд байхаар муухай санагдаад. 40 тэрбум атом гэж ямар ч дэмж өгөхгүй юм манайха нэрээ сануулч. Ямар ч дэмж өгөхгүй юм чи энэ чи. Тоглоо нагаад чинь чи. Зүгээр хаард авшээсэн нэр. За, наа чи хэзээ байлаа. За, тэгээ ерөнхийдөө бол хэдүүлэнгийнх нь минут бас явсан юм шиг байна. Дараагийн бичлэгээрээ та энийг хийх юм уу? Энэ. За, бүгдээр энэ цуглаарай. Бичлэгээ өндөрлөхгүй бол хэтэрхий удаан минуттай явчих юм бол хүмүүс бас жоохон уйдаад гарах байх гэж бодож байна. Одоо энэ чинь болохоор яг 31 минут тал нь явж байна. Гэлс хүрээд ир. За, таны аяланд чи за. За. Нэ бусд нь бас гэлс хүрээд ирчих. Гэхдээ бол энэ бас хүмүүс бас уйдаад гарч магадгүй байх гэж бодож байна. Нэ хамгийн гол нь юу вэ? Аа, Sword авч чадсангүй. Sword дээр унагах гэж зовчлоо. Харин тэглээ. Sword авч чадаагүй. Дараагийн бичлэгээр харин өөр тоглоомоор бичлэг хийх юм уу гэж бас бодоол байж байна. Би чи. За, бүгдээрээ ингээд санийшигаа ингээд тойрог болоод зогсчих. Тэгээд бичлэгээ дуусгая. Тэрүүгээрээ би thumbnail шүү тийм ээ. Та нар ингээд шууд ингээ яач зураг болоод оруулна, thumbnail зураг. За, ингээд жагсаад. За, одоо ингээд би чи өөр өөр жишээ ингээд одоо гоё өмсчихөр гоё юм байдаг байх та. <laughs> Өө би ингээд өөрийгөө за. За, ингээд бичлэг өндөрлөхөд ингээд бэлэн болоод байна. Бид гурав бид хэдэн хүн байгаа юм бэ? Юу? Гэтэ ингээд scale хийгээд байгаа чи наа чи жоохон харахад хэвтэгтэй ш. 1 2 3 4 5 6 7 хүн байна. За, ингээд бичлэг таалагдсан бол like болон subscribe дараад өгөөрэй. Тэгвэл сайн шүү. За, ингээд бичлэг дуусгахад.